Сайн байна уу? Дээжил зүрвдэг сүтэй, ижи төмний үрсад, дэлгэж барьдаг хадагтай, эвийн төмний үрсад, дээрхийн гэгэний адистай, номын төмний үрсад, тэнгэр дээдсийн удамтай, дорнод нутгийн үрсад та бүхэндээ энэ сайхан өдрийн гэрэлтэй гэгээтэй өнгөтэй өдрийг мэндийг өөдөөд нэргэн дэвшүүлье. За ингээд цагаан дарам компаниас зохион байгуулж байгаа Улаанбаатар Экспо 2014 үйлчлэл худалдаа өнөөдөр маргааш нөгөөдөр буюу 9-р сарын 26, 27, 28-ны өдрүүдэд Дорнод аймгийн Чавбасан хотын Экспо худалдааны төвд зохион байгуулагдана. Нийт нутгийн ард иргэд та бүхнийг манай үйлчлэл худалдаанд өргөнөөр оролцохыг урьж байна. За тэгээд дашрамдаа бас манай үйлчлэл худалдаанд хамтран ажиллаж байгаа Дорнод аймгийн соёл спорт аялал жуулчлалын газар Гэрэлт хотхон компани, Экспо худалдааны төв, шоу продюсинг менежментийн компани, шоу интертеймент зэрэг байгууллагуудаа бас дашрам талархлаа илэрхийлье. Та бүхнийхээ бас бизнест ажил хөдөлмөрт нь өндөрөөс өндөр амжилтыг хүсэж өрөө гана хчигээ таныг бас үзэгчийн судалд очихыг урьж байна. За анаа маань хэдгээр павильонд За үдэн зогсож байгаа. Анаа маань бол ерөөсөө өөртөө ихтэй гарч ирсэн бараага рекламд нэгэд ялагч боллоо. За бараага нэг сайхан рекламж идэхүү. Манай хөвсгөлийн ихтэйгэн бүтээгдэхүүн байгуулагдаад 20 жил болж байгаа. Япон Солонгос бүтээгдэхүүнээ зардаг. Үсний доктор, кальц, амид кальц, амид калий даралтны цай, гандаа тэжээлийн ургамлын Монголын хөрсөн дөрөсөөр уруулдаг бүтээгдэхүүнээ байдаг. Бас нүдний харааны шил тохиолж байгаа. За манай ихчиг сайн тогтоогоо даагаарай. За анаа болоогүй шүү. Нэр юм блэ таны? За сүрэн ихчтэй манай цагаан дарам компани зүгээс 10 сард өмнө говь аймагт зохиогдох манай дараачийн үйлчлэлийн худалдаанд 100% үн төлбөргүйгээр оролцох юм ихээр шагнаж байгаамаа. За танд баяр хүргэе. За таны ажил үйлс өндөрөөс өндөр амжилт хүсье өрөө. Аз жаргал эрүүл их дээдийн сайхан бүхнийг хүсье өрөө. Sen git ben gelen
Ты пьёшь? Ты пьёшь?